Гоод гадаа үүдэн сайхан шүлтэй бол зүгээр нь сайхан байна. Би одоо илжиглээр бас өгшөг болж байна. Энэс л үүдэр шл яхав. Аа бо сая байна гэж штий. Нэгтгэж зарлана гэж штий. Бас гоё гоё мэдээ байна тий. So you want to eat more? A little bit more, yeah. Just a little bit. За, сайн байцгаана уу. Төв намын сан Централ парк руу орох гэж явна. Энд өнөөдөр багаараа хоол иднэ. Бас жоохон алхсан чи хүүтэн өдрөө шүү цас орчихсон. Одоо маргааш нэг өдрөөс дахиад нэмж хүүтрэх хаа гэж бодож байна. За, Централ паркт бол бид нар бас багаараа сардаа 2 юм уу 3 удаа бас хоол иддэг. Энэ удаад бас багаараа хоол идэж дотоод асуудлаа ярилцсан. За, мэдээ шинэ дасгалжуулагч ирсэн байгаа. Тийм учраас энэ хоол идэх энэ процесс бас нэлээд гоё халуун яриа та болох болов уу гэж бодож байна. Багийн бүх гишүүд ирнэ. Мэдээж дасгалжуулагч нар туслах уу, тэгээд бүгдээрээ ирнэ гэж бодож байна. Сайн байна уу? Бишрэл медаль. За, багаараа бид нар хоол иднэ. Өнөөдөр бол 6 давхрын VIP өрөөнд хоол иднэ гэж захиалга өгчихсөн байгаа. Өмнө нь 16, 17 дээр бас хоол идчихсэн. За, эдний хоолыг бол бас хүмүүс ирж бас их иддэм байлээ шүү. Гэр бүлээрээ идэж болно. Гэр бүлээрээ идэхээр амралтын өдрүүдэд бас тодорхой хэмжээний хөнгөлөлттэй гэж байсан. За, сайн байцгаана уу. 6 давхарт нь VIP Lotus Tank гэдэг VIP өрөөнд нь орж хоол иднэ. За, 6 давхар. Дээшээ гарах нь дээ. За, 6 давхар, сайн байна уу? Lotus Tank, Бишрэл металл. Манайх чинь аль аль өрөө вэ? Хоёр үү те. За, баярлалаа. Сайн байна уу? За, ингээд орох нь дээ. За, манай багийнхнаас ирсэн байна. Оо, за, цагаан өрдөг хүмүүс нэрсэн байна. Hi guys. Давхраа босс ирсэн байна. Hello coach. За, манай боссууд ирсэн байна. За, хоёр дасгалжуулагч энд сууж байна. За, энэ ба Жамка ирсэн байна. Пүүжэ ирсэн байна. Сайн байна уу? Хай. За за, за. Ер нь өмнө ямар ч гэсэн гэр бүлийнхэн ментор тий. Энэ завшааныг ашиглаад. Манайхан бол ер нь бол ишлэг гэж баярлалаа гэж тий. Аль өнцгөөс гоё гэж энэ юу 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 шиг хэлтэй. Энэ гоё нөө. Наад шиг гомдох гээд байдаг шүү. Намайг юу Сохгүй юм. За за. Хариулж анхаарал аваа. За, ер нь бол бэлтгэл бол айгүй аштайхан байна. За, гүйлтийн хувьд бол өмнөхөөс хитрхи одоо арай их өмнө нөгөө нэг ийм хэмжээд гүйдгөөсөн болохоор арай их гүйж байгаа юм шиг санагдчихэв. Санагдчихэв. Системийн хувьд бол гүйх ёстой. Ямар ч арга байхгүй болж байна. За, ингээд бишрэх металлог Lotus Tank тоолж байна. Хоолны хамт ирвэ. Гоё. Хоол гоё юм. Гоё. Гоё. Аа, энэ илүү. Хош ирсэг. За. Хоолны хамт ирвэ. Гэж үл сайхан байна. Тэр бол өнгөрсөн удаад дээр холсон шүү дээ. VIP-д нь холж ийнэ. Шүлэн бас цастай өдөр бас. Гоод гадаа үүдэн сайхан шүлтэй бол зүгээр нь сайхан байна. Би одоо илжиглээр бас өгшөг болж байна. Гэтэ яг өгсөн залуу бүгдээрээ шүл өгч шүү дээ. Харин тийм шүү. Аа. За за. Окей. Гоё. Таалж байна. Шүл ууж байгаа юм. Яа. Хүт өдөр тий. Одоо энэс л өдөр шл яхав. Зэн. За, сайхан боллоо. Гоё шүү дээ. Шүл ууж болох юм. Гадаа үүдэн цастай шүл ууж болох гоё. Lotus Tank-ийн хамт олон болж байна. Төмрөө захиралтай болон Lotus Tank ажилчид нь бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. Далаа бас шүл ууч. Нэр бүгд л шүл уучих шиг тий. Тэгээд Шүлтэй холбоотой юу? Эсвэл зүгээр л шүлэн дуртай юу далаа. Аа, уус тэгээд шүл Монгол хүн чинь тэгэл нөгөө нэг шүлэл уудаг штэ. Тэгэл хөлс гараал ядаргаа тайлагдал. Миний анзаарч нийтэд бараг хол чинь 20 хэдэн төлөө авах. Аль нь илүү таалагдав? Шүрхтэй юм. Хятад тоо шүрх юм. Доош шүү. Гоё амттай. За. Илүү гоё үүрэг юм байна. За, пүүжээ. Манай наа чи хоол идэж гин үү? Пүүжээ. Пүүжээ. Миний сэдвэ. Андуурсан. Sorry. За, орой хаа. Гэхдээ яг гоо чадах гал үзээл шүү дээ. За, капитан, орой мэнд. За, орой мэнд. За, баг хамт олноороо сайхан ярилцаад орой хоол шинэ. Тий. Хоол хэд таалагдчих? Аа, хоол бол өстой гоё шүү дээ. Бэлтгэлийн дараа бөөнд ирээд хоол идэж байгаа. Гоё, бүр гоё. За, багийн ахлагч нь шинэ дасгалж өгч ирсэн байна тий. Бас Азийн төрд ирсэн байна. Ойрд багийн урамшил хэр байна? Бэлтгэл хэр хангагдаж байна? Болоогүй юм гэдэг чинь бэлтгэл тий. Тий, одоо ер нь цаг хугацаа л хэрэгтэй. Ер нь бол бусдаар бол уур амьсгал энэ төр бол асуудалгүй гоё гоо. Тийшээ мэдээлэл байна. Аа, би сая байна гэж шүү дээ. За. Нэгтгэж зарлана гэж шүү дээ. Бас гоё гоё мэдээ байна тий. Яг клубын төвшнийг гадагшаа өөр багуудтай очиж тоглох бол амар тийм гоё идэв шүү дээ. How's the food? Very good. Very warm. Today, very cold outside. Food, very warm. But very good. Lots of vegetables, lots of meat, lots of different things I haven't tried before. So, really enjoying it. Okay. Thank you. So you want to eat more? A little bit more, yeah. Just a little bit. So, how was the food? It's good. Good? Very good. Yeah. Compared to the Vietnamese food, how do you feel? Yeah. Similar to Vietnam. Yeah. In Vietnam we eat Chinese food like a lot, so it's good. Okay. Yeah. You want to eat more? I mean, like a little bit now. Yeah. Okay. Yeah. Thank you. Yeah, welcome. За, Lotus тангийн хамт олонд баярлалаа. Багаараа ээлжтүүдээ гарч хоол идлээ. Би бол одоо шүл ууж, санчир бас шүл ууж. Өнөөдөр хүүтэн өдөр байсан болохоор бүгдээрээ шүл уух шиг боллоо. Манай импортууд болон ахлах дасгалжуулагч тоол бол маш сайхан таалагдлаа гэж ярьж явах шиг байна. Тэгээд хамт олонд баярлалаа. Хамгийн гол нь чи хотын төвд тэгээд нөгөө чигжүү хүнтэй ч юм уу эсвэл ингээ очтой их хүнтэй байна гэж санаа зовх хэрэггүй юм лээ. Яг гэвэл 16 давхартай, 17 давхартай. Тэгээд 6 давхартай бас VIP-тэй юм лээ. Тэгээд амралтын өдрүүдэд гэр бүлээрээ хэрэг хоол идэхээр бол сөнгөлт байгаа гэдэг хэлжсэн. За, Бишрэлт Метал багийн хувьд хамгийн ихний тоглолт буюу одоо холбоотын сумаас хойшоо хамгийн анхны тоглолт 11 сарын 9-нд Эпстэй хариу авах тоглолт Эмбак аренад болно. За, тэгээд цаашлаад 11 сар 12, 11 сарын 15 гээд ингээд дээд лигийн тоглолтууд үргэлжлээд явагдах нь байна. За, түрүүн та бүхэн бас сонссон бах. Багийн ахлагч хэлсэн, шинэ коуч ирсэн, мөн Азийн импорт ирсэн, бид хичээж байгаа, бэлтгэлээ сайн хийж байгаа, цаг хугацаа хэрэгтэй ойлголцохыг хичээж байна гэх. Та бүхэн тэгээд Эмбак арен дээр ирээд Бишрэлт Металлогоо дэмжиж тоглолтуудаа үзээрэй гэж хүсье. Аа, нэг зүйл хэлхийг мартсан байна. Shopee-гоос Metal 26 гэдэг promo код ашиглаад бас хөнгөлөлтөө ticket тасалбар авах боломжтой шүү гэдгийг бас хэлье.